Уд нэг олон юм яриад амаргүй байгаа юм л да. Гэхдээ одоо дуурахгүй болохгүй нэ. Иймний хажуугаар ингээд дугуй яваад л үнэхээр шатахгүй юм байна. Одоо 62-удаа, 65-удаа болчихоор ихэнхтэй одоо байнга буруу юм их юм аа. Тэгээд тэр буруу юмаа засчээ нэгэл баах юм болдог. Нэг сөрхий юм хийчих юм шиг. Цаг хугацаа өрсөн. Иймэрхүү юм одоо хизээ болох юм бэ. Энэ 30 жил бид нэр ч одоо үгүй хэлэх Монгол улсын иргэн болгонд байгаа. Гэтэл одоо энэ парламент энэ дээр бол одоо манай гишүүдийн үг хэлэх хин нэгэн гишүүн хаадаг болсон байна. Гэхдээ яг айлхын сонгогдсон гишүүн баг шүү дээ. Аюу сайхан бол яг айлхын сонгогдсон хөрөвдөр гишүүний эрхийг хаадаг хин бэ юу вэ? Тэгээд зүг бурууг нь яаж тогтооход байгаа? Бас шүүх болсон юм уу? Энэ одоо хуулийн зүйл заалтаар зассан дээр байна. Энэ талаар би одоо үндсэн хуулийн цэцэд хандна гэж бодож байгаа. Гэхмэчлэнгийн энэ одоо буруу 4 жил суугаагүй ороод ирсэн чинь за өмнө одоо 12-оос 16 онд байхад бол энэ гол дараа тэнц суучаад микрофон төр хаагаад байдаг гэсэн. За яах вэ гээд дугуй яваад байдаг гэсэн. Тэгсэн тэрийг одоо бүр хуульчилчих. Энэ улсын хурлын хадгийн тухай хуульд. Тэгээ одоо яг айлхын сонгогч гэж шүү. Тэр одоо цаана сонгогч ард түмний их ашгийг бодохгүй тэр амын хааж идэг. Тэр зүг буруу гэж хэлж идэг. Юу вэ хин бэ? Энийгэ болчихорой. Энэ хуулийн зүйл зарлтыг сассан дээр баха. Гисэн. За яг нэгэн хуультай холбоотой юм ярьж байна. Асуулт тий. Одоо над цаа цааварлаа тий. Би хэдэн минут сүүлийн секундэд юу ярихаа та мэдэхгүй шүү дээ. Жохо хүлээ, дивч, хүлээчтэй бай.